حتى زعما تكون قلتها ساعة وزن مختته ساعة وزن مختته سعيد سالتا صوت الشيطة عملت البزار جبنة ستا شو يا ابو نيرت السيمن نغيت شو يا ساتو مرورسا ساري مرات إيش ساعي وقت شو مرات تفجان سكوت ساعي ده بس مرات تفجان شو تيا ساعي تو جور تيموثن ساعي سكوت دون تفجان ساعي مرات تفجان ساعي سو تفجان وضع مرات تفجان بوضم جدا ساعي مرات تفجان بلغوني Sasha, yeah. Two dudes were. Saturn, this. So then the thought of this issue. Thank you. Saturn. Saturn, the thought of this, sir. Saturn, the thought of this. Саучаа нэр дэмжүүлт гэхээр Сузуки өнөөдөр нөхөхгүй гараад ирсэн шүү. Микро дэмжүүлсэн Мики такото. Заавал япон овчоосгүй дараагийн дараа за дөрөвдөг болж байна. За гэхээр Сузуки голын дэмжүүлт өглөө дөө. Сэнс өдөр тавьсан. Сайн үрэхтэйг олог оруулсан гэм өнөөдөр нөгөлтөнд. Сайн үрэхтэйг олог оруулсан үрдаач. Хэрэв зүгээр нэг гол нэг гол. Хурун голын дамжуулах гэж байгаа юм шүү дээ. Хэрэв зүгээр. А нэг гол нэг хоёр голын дамжуулалт. За сато. За мацхоо онцсон баа. За гэрте дамжуулалт ороод ирсэн түрөт. Уул орсон. Also come back here, come Сато. За шоо яг юм болсон. Зүүн чигт аттаа байгаа та. За шоо яг. За өгсөн амжилт нь болцсон. Дөрөв дэхсэн. За одоо тас мөхсөн. За солилцоо орж иж байна. Гандуулах суул бүх хэрэгт нь орж иж байгаа юм байна. Амаалтанд орж ирж байна дарын.
байгаас олцоо оо тажир камерц орчих юм бол нэг телефонод орчих сууж иж орж ирэх хэвээр. За албад ороод дөрвөн телефон бас дөрвөн телефон бас нэгэн завд ааг сулгач бас төс юм залт. Тэгээ чуунд байдаг. Саатас ондрас. Нэг тоолт нь орцуулнаа. Шоя. Саатас формуурад истиш. Зайнгэр гараад ирсэн. Вики, Вики, хатгаас бага, атроёса. Электрик. Вики таккуто тоглолтоноо хайрцаг тавтык болгож байна. За маш хурдан дутлага хөлдчлээ улам төглөв. Сари хаалгачиг ураад тоглолтоноо хайрцаг тавтык болгож байна. Сайн оруулж байна. Баяртай өмнө амжааг. За тэгээ таалах уу болсон юм. За очсоо. Шаа уртуулад гисэн. Уу базра. Сагсууч. Снэвжлэлсэх цаа. Дүүж гисэн амжилтсэн. Алруу улаан төрөл баран 3 удаа. Амстаа згсэн байна. 6 згсэн шүү. Саваа згхүү. Тэмүүлэн. Сам сар уунтэ. Скот. Саа цун жүрх рүү гоё гэсэн хато. Саа скот энэ амжилт оруулчлаа. Хато, хато, го, го. Го, Вики, браво. Саа баруун жүрх рүү Вики хараад ирсэн шүү. Шаа уртуулаад өгсөн дэмжүү такикоро Сузуки. Японоч үнхээр оролцож байна. Мики Такутогийн дэмжлэгээр Кикоро Сузуки. Тоглолтын хайрцаг 6 тэг болгож байна. За нэг өмнөх тоглолт. Эхний намрын зэрэг тарсан бол зам тэг хэрэгтэй дууссан шүү дээ. За дөрөвд нь бол ямар ч 6 тэг хэрэгтэй тавьж байна. За эртнөө тасуулгач. Шар уцаад, хоёр дахь шар уцаад, улаан уцаж байгаа юм байна да. Чоор бид тоглох юм байна. Ноцтой шиг хэлж байна. Сайд тоо засвч. Билэмсээс. Сана. Аа. Та нарыг уурсаа. За хоёр удаа шаруул цаа. Дараагийн тоглолт маар уудах уу хаа. Сайд тоо уурсаа. Сайд тоо уурсаа. За уулт энэ үнэн цаг босоод
الله انت تصرف انت تصرف اجل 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 بتوقف اسمع. سأسكت سيد. أي بخش تاسنيت. أتاج. أولي مغورس نورت خارسنبو.